байцгаана уу? Золбоотой та өнөөдөр мэндийг хүргье. За нүүр ингээд Нэг нь тэн зогсож байгаа та бүхэн харж байгаа бох те. 35 упа, Түшиг упа маань ирсэн. Тэгээд за, Түшиг юу нэ? За, юу байна, guys? Өнөөдөр ихтгүүрийн урд золбоотойгоо уулзаад байж байна. Энэ сайхан нарлаг өдөр, энэ сайхан Монголын хуц нар бидний хүртэж байгаа. Энэ намайг хот үзүүлэхээр дуудсан. Тэгээд одоо хот үзье да. Яг одоо бид хоёлаа хаана байгаа байна? Хүүхдүүдийн, залуучуудын хөшөө вэ? Энэ бол бизнес шүү дээ. Аа, за. Түшиг Монгол ирээгүй хэр удаа гэж байгаа юм. Ер нь бол 10 жил болж байгаа. 10 жил болж байгаа ирсэн. Тэгэхээр ер нь бол нэлээд юмуд өөрчлөгдсөн байна. Тэгээд эхнээсээ гоё чамаар сайн тайлбарлуулад гоё хотоо үзээд их юм үзэх гэж найдаж байна. Өөрсдөө жоо туслан бодсон шүү. А, тэгээ чи бол ирээд удаа тий. Энэ улаан Намайг чи чинь бас сар болцсон. Би чинь болохоор бас 2-7 хоног байгаа юм. Бараг ингэ 10. Тэрийг маргааш 2-7 хоног. За, 9-өөс хаагур хаагур яв. Есээс хойш, за, үлдээ зэжил хүрээлэн орсон ямар ч байсан. Хэдэн ганц 2 3 зар орсон. Монгол хоолоор нэлээд авсан байсан. Хөдөө явчихсан. Хөдөө явсан. Сүхбаатар аймаг орсон. Сүхбаатар аймаг Шилийн боо, Давтан овоо гэдэг явсан. За, өнөөдөр ямар ч сан Түшиг хаагур хаагур юу юу танилцуулах вэ гэхээр ямар ч зэхлээ хоёлаа ихтлгүүр орж үзье. Том жижиг бай. 9-өөс хойш ихтлгүүр байгаагүй. Би бас ороо. Том жижиг Түшиг бай. дагуулж явах гэж байгаа газар нь юу вэ гэхээр нэг солонгосчууд ирээд нэг юм Монголд ирээд яг яддаг маршрутууд байгаа байхгүй. За. Тэгээд солонгосчууд яг энэний өмнө ирээд зургаад харуулсан. Аа, Тэгээд окей. дараа нь ихтлгүүр рүү орно. За. Тэгээд дараа нь яг тэр ихтлгүүрийн гадаа байгаа нэг юм сүүн зайрмаг авч ирдэг. Аа, за. Тэгээд дараа нь парк ороод ороод Аа, маш дайггүй сонсогдож байна шүү. Маш сонирхолтой. Хоёулаа Монголын Дээлэн. Монголын соёлоо гоё ингээд дэлгэдэл гоё дээлэн өмсөд ирлээ. Нэр долоог нь Dress code ярьж байгаад ирсэн. өнөөдөр дээлтэй алах юм. Тэгээд гоё дээлтэй алах яа. За, хоёулаа тэгвэл ихтлгүүр ороод юу юу сонирхож Тэгээ харцгаая. элхүүр лүү явцгаа. Харж байгаа. Зонтгоор ямар гоё шинэлэг дээвэл гэж болохыг бид нар харж байна. Хүн болгон зонтог барихгүйгээр олон За, зонтог хэдэн хоног барих юм бол хүү чи? хүн болгон зонтогтой юм шиг борооноос хамгаалагдана. Арваас. гэж үү? Is 10-аас 9. Би дараа нь дараа нь энийг За, үгүй эхлээд ороод ирсэн. Дараа чиг өмсөлтэй. Шууд машин зогсож байна. Гайхалтай. Шууд машин зогсчиход тэгээд бас эмэгтэйчүүдэд зориулсан юм багсан тий. Тийм байна тий. Нэг нэг хурдан Яг эхний Буудаад буудаад. эмэгтэйчүүд гоо сайхны бүтээгдэхүүн байт юм байна. Тэгээд дээр байгаа дотгошоо хүмүүсний дэлгүүр юм байна. Тийм байна. Хоёр шууд баг дээшээ гарчих юм шүү. Тэгээ хоёр талсан гараа. Тэгсэн би одоо жоохон дасж гин үү? Бас арай дасаагүй нөө. За, за. Ийм дүүрч мэйсэн. Бай. Гайг болсон. Бай. Бас жоохон бие бариад тэрхээ доодын дэлгүүр хүртэл орохоос Санаа зовд. жоохон сонирн байдаг байсан. Одоо тэгэл Монгол хамаа урд нь ингэж тийш огшин дээр байгаа юм чи тийм. За, брэндүүд ер нь орж ирсэн байна. Европт бол манго айгүй Бай. түгээмэл өмсдөг. Солонгосоос нэлээд байдаг бах те. Солонгосоор юу гэдэг вэ? Манго.